Монголчуудын Амжилт радио 81.3 хөрөлгөн дээр сугаар тарулан сонсож би эрхэм таны өнөөдөр ямар амгалан дахиад айлтгая. 7-р бүрийн даваагаас баасан гар хийгэн цаг мөчөд радиогийн 3-р студиэс хөгжөлтөө хөнгөн байцгааг сураатагаар яаран нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд төрдөг. Яг одоолын модератод 17 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2024 оны 8-р сарын 20-ны мегмар гаргийн яаран нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. За студид хөтлөгч Мега, Анжига, Мөөги, Гэрлээ, за нойрлогчаар Чинбатын Борхуу нар биш үучлаа. Борхуу гин Чинбат нар ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран хөтлөгчээр илүү хурдан, илүү хэлбэр Payon захим зээлийн аппликейшн, за мөн англи хэлний жаргац сурын англи хэлний академи хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдэв маань дараа болмоор л байна гэдэг сэдвээр ярилцсан. Дарга. Аха. Тэгэл дараа. За. Дарах болох боломж гарвал одоо та 4, та 3 заяа. Дарга болох уу, Мега? Үгүй, дарга болно шүү дээ. Нэг бол өөр угаасаа. Угаасаа надад суур байна. Тий, аюу. Үй, үй яа нэгэд байгаа. Дарга болох ч наад ч өгөө. Бүр яг бүр дарга шинэнд орцсон одоо угаасаа. Гүү нэрээ надад суур байгаа. Харин тийм байгаад байгаа. Суурдээ байж шүү дарга болох. Ер нь бид нар бүгдээрээ суурьтэй. Монгол хүн тэр чинь угаасаа төрчд юм аа. Байлгүй байхгүй юу? Мөгийн хамс суургүй байхгүй юу? Яа одоо яагаад дарга хийгээд зүг ойлгохгүй? Суургүй хүнээр ач хэрэггүй. Суургүй хүнээр ингээд энэ хүн тийм дээ. 5 жил өдөрдүүлчлаа гэдэг. Чи бол одоо ер нь солиод өөрөө суумаар байгаа. Баян онгрын найзууд нь суургүй мөгийгөр нь мэднэ. Ингээд ярихаар чамд суур байхгүй мэддэг байхгүй тий. Тэгээр дарга суурьтэй хүн ингэж ярьдаг. Үгүй дарга нар чинь нэг штэй тий. Ер нь бол их загиндаг байх хэрэгтэй байхгүй юу? Дарах хүн ч нэст ядчих гүүж болохгүй шүү. Та нар хараа миний ингээд яг ингээд загнадаг нэг иймийг ангарга амар гоё хангаж өгдөө штт. Ангар ингээд яг ингээд загнуулаад байгаад гэдэг амар гоё. Амар гоё та. Би одоо зөө хамгийн сүүлийн үе чи яри заяа. За ингэсэн. Яг ингээд нөгөө нэг юм одоо бид нар ингээд нөгөө салингийнхаа гүйсгэлийг бодох гээд байгаа аахгүй юу. Тэгээ байжсэн чи би ингээд дараалсан 3 эфирт ингээд орших ингээд эфирийн завсар завсраар ингээд намайг мега та гүсклээ хурд бичиж өгөөрэ гээл ингээд байгаа байхгүй юу. Тэгээ би ингээд энэ одоо ингээд 3 эфир дээр мэдсэрэж гэж ингээд ууралцсан явж аваад тэр өөрөө хаалн дээр гаргасан чинь мөөгий энэ гэрлээ 3 эфир дээр түүхтэд уурлаад байна гэж ботцсон юм. Гэтэл би энэ мегаг дарах шиг ингээд загнаад байгаад нь уурлаадсан байна. Хайхгүй шүү дээ. Суйртай хүн шүү. Суйртай хүн шүү. Суйртай болохоор тэгээд байгаа байхгүй юу. Суйртай үйжил энэ ажлыг хийж байгаа байхгүй юу. Суйртай хүн. Суйр мега аа суйр. Аюултай суйртай байна. Мегагийн хонгод хэзээ ордгийг мэдж байгаа юм. За. Эн чинь нөө яг нэг хамт олонны үйл ажиллагааг зохион байгуулах үед чинь мега тэр төргө дарах болсон. Энэ бол тэрний төлөө төрсэн хүн. Яг тэр үедээ яг тэр нөө нэг Эцэг юм дарах болох нэг юм юу хүнд хэрэгцээ байх үү? Тэрийг хангаж өгдөг. Манай ээж чинь даргын ажил биш үү өөр юм ин. Чи чаавс юм гүдэг зарцсан лээ. Өөрө дарах хийж гэнэ гэж бодож байгаа шүү дээ. Аа тэр болно болно. Яг гэвэл яг тэр акшн бид нар бүгдээрээ үгэнд нь ордог аахгүй юу? Бат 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 оох удааг оо бат гэдэгч. Манай ээж намайг төрүүлчихээ биш хөр юм ин. Сүртэй мэ. А тийм тэгэд төрүүлж өрөлдөг. Амтшгүйсэн төрөлтэй дугаар тав шүтээ. Яг ингэ нэрэ олон нийтэд харилцах менежер хийх хувтай хүн гэж битсэн юм шиг. Би одоо яг онхаа гэж шивүүлээч. Тэгэд дарга гэл хилчүүл нэрээ ямар ч ажлыг сүртэй өмч хийх юм үү? Тийм шүү дээ. Чи бол яаж чарахгүй дарга хүн гэж хилчүүл нэрээ. За одоо чамд яг альбан ёсоор дарга гэдэг нэртэй альбан тушаал байна уу? Юу? Одоо жишээлбэл сөөхийн дарга, эцэгхийн зөвлөлийн дарга марк гэдэг зөндөө дарга. Оо, таныг байхгүйд хөө бүр манай удирдлагын зүгээс, админы зүгээс одоо хэрвээ ингээд дараагийн продюсерийн асуудал яригдвал хамгийн боломжтой хөлбөр нь мегамар цэцгээ. Даанч насан залуу гэж хэлсбүр нүүрэн дээр нь хэлсэн. Оо, арахгүй сууртай хүн ээ. Үндэ осон байгаа ч тий. Би өөрийгөө хүртэл мэдээд байгаа байхгүй юу? Би тэгтээ бодож байгаа. Тий ээ штэ тий. Одоо манайхан дотроос та хийнийг нь одоо мөгийн оронд продюсер болоод болох юм бол би л мега ангарх хоёрын үгэнд л орохгүй. Бусдынх нь үгүй. Гэхдээ хамгийн гол би насан болоогүй суйртай. Та насан болсон суйргүй байгаа даа байхгүй юу?
ингээ бодоод үз. Энд чи хайцангуу онол тийм шүү. Яг наад чи айгүй гоё өнөөдрийн сэтвтэй айгүй гоё таарж штэ. За. За, мөгий боллоо, продюсер боллоо. Чи бол бас дотроо санаатай л байгаа юм байна. Би угаасаа бол. Санаатай ойлгүй яг хэрэг чи. Тэгжээч л мега гэсэн үг байна. Харин дээр чи. Юмгийн ажилтгуу сохор санаатай гараад ирэх чи. Тэгэхээр мөгий яах ингэсэн байхгүй гэрлэгчээс асуусан байхгүй юу? Нууцаар гэрлэг чи ингэ проморо болох юм болох уу гэсэн чи. Үгүй мөгүй мөгэд гэсэн байхгүй юу? Тэгээд дараа нь ингэдэ өөр хүн ингэ болгосон чи гэрлэг чи ингэдэ яхаараа гэдэг тэгээд байгаа байхгүй юу? Яг тийм л байна. Би яг үндсэн ийм л юм болсон. Тийм да. Гэрлэг үл ингэ тий. Ти би болохгүй л хинч болохгүй л гэх. Тийм. Гээ, анахаа ардаа. Би яаштай зэ энэ ажилласаа өөр газар би дарга болж болно. А энэ дотор би бол дарга болж чадахгүй гэдэг юм байна. Би бол чадахгүй гэж бодож байгаа байхгүй юу? Чиний санаад бол багтаад байгаа. Миний санаад бол багтахгүй байгаа байхгүй юу? Нөгөө манай нөгөө ханхуу манхуу бүр өнгөрсөн үү? Ханхуу манхуутай үлдээ бид тэр зүгээр л байж л. Тэр чин тэр чин өөргөө хүндэл. Тэр чин. Тэгээ дээрэс нь мөнхийн ханхуу штэ. Ирэс ханхуугаараа байсаар агаад үхэр. Хаа судалт бол хэзээ суухгүй байх. Тэр хамгийн гол тэр ханхууч өөрх юм тийг тэндээ зүр сууж ий. Зөвлөхүүд нь шийдэх байхгүй юм уу тийм ээ. Ханхууг идэх боловчгүй сууртай зөвлөхтэй болоод алах юм шиг. Тэр ханхууч нэр бараг 50 гарсныхаа дараа л нэг юм нэр дарга болж болох юм. Нөөмө одоо энэ бурхан хийх шиг үү? Манай Английн хаан чи хідэн настаа та хаан ширээн суулаалаа. Оогид одоо 18 жил. Амьд хэд байгаа цаа. Тэгжэл чи ингээд сууртай дүүн вэ? Одоо ингээд загнуудаа сурцсан. Загнуудаа сурцсан. Хамаг хар бор юм хийгээ сурцсан бүр ингээд тий. Ханхуугийн доор хунтайж байгаа да. Хунтайж бараг ахыхаа толгой дээр гიშгээд гарна шүү нэрэ. Аргал. Хунтайж одоо ч гიშгэлж штэй. Хүш юу асах штэй ингээд хинч жүрхэн хариулагч бол мол гээгүү байхад ингээд болцсон штэй өөр. Нарилчтай зөвлөлийн дараа ундрах хийгч заа юу бүр ингээд манай даргаас гээд ундрахч бүр хүлийн шүрцөө. Зоо зоо. Тий ундрахчийн дарга нь ангараг. Зоо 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 зоо. Сууртай хүмүүс өөр өөр. Ер нь бол гэрлэж гисэн сууртай гэж байгаа юм шүү дээ. Энд л биш болохоос биш. Маркетингийн албаны дарга нь хээ. Намаа манай ихчтэй. Юу? Чи уг сууртай шүү дээ. Үгүй шүү дээ. Чи сууртай шүү. Манай ихч. Хамаг сууртай яваа. Тий. Намаа болоод угаасаа нэг ихч болол ихчээ гэж дуудагсан. Маркетингээс гадна оо чи ч нөгөө олон нийттэй харилцах албаны дарга үсттэй. Бас дарга л юм биш үү? Оо дарга дарга. Тийм байна, тийм байна, тийм байна. Тийм, дарга гэд хэлсэн юм уу чаавас? Тэр ингээд одоо ер нь энэ тий эднэрс ингээд дарга гэж хэлчихвэл айгүй гоё болт юм билээ. Үгүй харин би явал нь ингэж хэлсэн байхгүй. Гэрлээ тэр нэг дарга гэд хэлчихвэл. Өөрийн хөтөлбөрийн дарга. Үгүй би санал тавьсан юм аа. Санал тавьсан. Энэ найруулагчдын алба чинь даргатай байгаа юм бол тий хамгийн олон хүн байдаг нь манай хөтлөгчдийн алба байхгүй юу? Тэг хөтлөгчдийн албаны дарга болмоор байна гэж хэлсэн. Ёо тэгэж зүгээр шүдгүү цөмцөм байхулаа. Ашиглах юм байна танад хөтлөгчдийн албаны дарга чинь бас ажлын байрыг цөөдүүлээд байгаа байхгүй юу? Ажлын өөрөө болсон дарга. Гоо гоо чи өглөөний хөтөлбөрийн хөтлөгчдийн дарга, баг удын хөтөлбөрийн хөтлөгчдийн дарга, өдрийн хөтөлбөрийн хөтлөгчдийн дарга, оройны хөтөлбөрийн хөтлөгчдийн дарга. Тэрийн угасаа. Тэр чинь бас ингээд ангарах шиг ингээд сайн дураараа бараг болцсон. Цэгийн аригуу хоёрыг чинь цэгийн дарга нь. Хөөе. Аа за за за. Би ер нь ингмээр байгаа байхгүй юу? Би дарга болоо, би медаль авмаар байгаа байхгүй юу? Оройны хөтөлбөрийн чинь дарга аами. Би нэг хоёр хүнд медаль аваад өгсөн баг зодуулаа гэдэгтэй. Юу гэж энийг надад авч өгч байгаа юм гээ. Баахан хэрүүл тарилаа одоо. Одоо өглөөний хоёр зихгэнэ дугуурхаа байлаа. Маргааш. Одоо шууд ороо одоо гараараа заяо. Аюу чанцаач өөр аюул дарга бас дотор нь суур байгаа штий. Аюул одоо ингэ чанцаа бол эн чи бүр ингэж нулимсд гараас оч. Үгүй ээ. Би суурьтай. Би суурьтай. Та нарт юу суур харагдахгүй байхгүй юу? Амид яаж байгаа юм? Амид цөөр байхгүй. Юу ч байхгүй. Юу ч байхгүй. Баахгүй болгоо. Би угаасаа арай би угаасаа гараад бүгдэнд нь зодуулах юм бичиж зүгээр би одоо саагч цагч юм болсон гэдэг чинь миний саагч цаг. Бист нэрээ. Ингээч би суур мега байх гэж. Суур мега байх. Хитүүлээ нөө хөтлөгчдийн албанда зөвлөх авах юм уу? Суурдээ үнэ зөвлөх. Би өөрийгөө ингээд бүр ингээд нэг суурдээ гэдэг ингээд байгаа байхгүй юу? Мега тий. Аригон дэрс чамд одоо тий ах. Нэг юм нүтэнд чи гал хэрэгтэй наа. Үгүй ээ, бүр яг нэг манайхад амбиц тутагтаад байгаа байхгүй юу? Биш ээ, харизм, харизм аа. Үгүй одоо тий амбиц харизм хоёр чи өөр шүү. Тийм л дээ. Одоо тэнд цэг ий тээ. Би хэлэх хэстэй юм яг энэ хоёр яга хэлээд амбиц сууж байгаа. Аха та чин ямар нэг юм дарга өлөө. Үгүй шүү дээ. Би чи үгүй ээ, та чин сэтгүүлчлийн нэгцэн харин холбооны ямар юмны дарга вэ лээ?
нэг даргатай штэ. Би чи ерөнхийдөө штэ. Аяа. Юу дарга барга доох жоох юм бэ? Юу штэ цэцүүл нэгцэн хэлээ ариун цэврийн дарга штэ. Заагайс. Эсэд үстэх тогтоод за хамсаа шалгуул. Йоо. Тэгээ за одоо одоо. Йоо. Йоо бүр цайны юм ашигшал гаргаж өгсөн юм бэ тий. Ариун цэврийн дарга. Үгүй ээ нэг гадаад харилцаа барилцаа хариуцныг дарга. Та нэг альбан шиж байгаа хилээд өчлөө. Тийм харин ерөнхийдөгчгээ дагчих та нар доош нэг гэдэг. Гадаад харилцаа хариуцны ерөнхийдөгч юм уу? Яагаад олон ерөнхийдөгчтэй дарга? Райтривлийн дарга шүү дээ. Тийм шүү дээ. Тэ мрэтривлийн захирал үсттэй. Захирал үсттэй тий. Захирал дарга гэдэг нэр байхгүй. А та үтээ хөөе аха. Дарга захирал ерөнхийлөгч чи юугаараа ялгаатай? А ерөнхийд нь хариуцдаг, захиран хариуцдаг гэд бас янз янз. Би эсвэл нэр нэг удаа дарга хийж үтсэн. Охныг сургуульд байхад нь эцэг эхийн зөвлөлийн дарга байсан. Эсвэл тамтай ажил байсан. А наадгач чи насаараа. Амар тамтай. Тэгтээ хамгийн гой сонсогч жоо дарга нь байгаа зүтээ. Тийш дарга хэл ерөнхийлөгч айгүй хүчгүй үг байхгүй юу? Дарга гэвэл би чи эхнээсээ дарга болол нь шүү дээ тий. Брэм гой дарга болно хөөш нэрээ таны юм нэг гой дарга штэ намны дарга болчихоч гүчи жинхнээсээ дарга штэ үгүй сая хавар ингээд за ингээд хүмүүс ингээд юугаа нэрээ төвшүүлж болно шүү гэсэн 16 хүн хуралд 18 хүн оролцоод 17 хүн нэрээ төвшүүлсэн штэ бодлоо хараад байгаа бүгд ингээд нэг тэр яваас ёо продюсер туу үча бүгд бүгд сөөртэй гэж боддим билээ одоо одоо чадсан амийн хоёр одоо хоорно муудалцсан байгаа энийг сонсоод Аригуу нохта өглөө ирэх юм уу гүмүү? Йоо. Чи Монгол хүний дотор нэрэн шүү. Ястэ. Бүгд суурьтай гэж ганц мегаал хэлчихэ. Би одоо бүгдөөс өөрийгөө суурьтай бодож байгаа. Манахаас төвшөө айгуу суурьтай штэ. Төвшөө өөрийг бас тэгэж бодд юм шиг үлээ. Оо, гэрлэн штэ. Дотор нь алцуулж ин, тэ. Төвшөө штэ. Ийм суурьтай штэ. Одоо хэлээгүй ч юм байхгүй. Төвшөө штэ. Тэ өөрийгөө дарга болно гэж бодоод үсээ ургуулад хэлээ. Аа. Яг нэг юм зохиолч гэж заяо. Продюсерыг харалтаа энэ чинь утвстай байх хэрэгтэй байгаа. Чи мөөгийнхээ дүрэгээд байгаа. За, Олон Батрын хотод 17 цаг 25 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Танд боломж гарвал аль нь байх вэ? Нэгд нь компани эзэн, хоёрт нь өндөр цалинтай гүйцэтгэх захирал, гуравт нь тузын гишүүн, дөрөвт нь хамтран хувьцаа эзэмших штат. Тузын гишүүн гэдэг нь төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн гэсэн үг тийм үү? За, нэвтрүүлгийн хамтран аялагчаар, нэвтрүүлгийн хамтран аялагчаар англи хэлийг жаргаж сурья, англи хэлний академи хамтран ажиллаж байгаа. За, манай юу Намакогийн ахын хулан биш үү? Хулангач одоо 8 настай шүү дээ. Одоо 3 дугаар ингээд орох байхгүй юу? За, тэгээд хулын ерөөхд бол YouTube англи л тээ. Одоо хүүхдүүд чинь наны YouTube англитэй байгаа даа шүү дээ. Тэгэнгүүт хулан ороод уншаад сурцгаа. Оо ямар хөөрхөн хүмүүстэй хараа. Хизээ орсон юм. Сайн орсон биз дээ. Инглиш актем болохоро за ингээд ер нь бол суургуу анхаашаа тийм мэдлэггүй юм хүүхдүүд байвал манад ингээд сураад тэгээд мэдээлэл ингээд яг үнэн бодитоор гоё өгөрэй гэсэн баггүй юу. Тэгээд хулан нөмөг охин сурсан, чим баахын охин сурсан, гэрлэгч юм байнд сурсан. Тэгээд ерөөхдөө би хулангийн мэдээлэл аягуулсан мэдээд байгаа байхгүй юу. Тийм. Юу би хүүгээс асуусан баггүй юу. За яаж ийн гэд гсэн чинь эхлээд нөгөө төрсөн доктор шалгалт авч ийлээ. Тэгээд төрсөн доктор шалгалт аваад тэр хүүхдийн нөхтнэг ийм юм байна гэд за анхан шатндуу эсвэл одоо суйртаа анхан шатуу суйргуу анхан шатуу ч гэдэм үү тий тэгээд явсан тэгээд манай хүүгийн хувьд бол 14 хоног яваад за тэгээд хамгийн гой сэтгэлд нь үлдсэн юм төгсөлтийн баяр яа хөөх хэрэл айгуу таалагдсан манай хүнд тэгээд хүн чи ямар ахицсэн тэгээд үгүй одоо тэгээд хичээл нь орж ижил мэддэг шүү дээ тий тий гэтээ ер нь бол нөхөр ямар ч байсан зүгээр ингээд тий гэртээ хөдөө гадаа завх явчаад ирсэн бид нар ч уус явчаад ирсэн эмээтэйгээ завх явчаад ирсэн нэг нөхөр зүгээр л гэртээ ингээл цагсны шид тавьцаа байжснаас айгүй үрд үнтэй 14 хоногийн өнгөрөөчж байгаа байхгүй юу тий дээрэс нь айгүй маш олон салбартай ийм англиний юу сургалтын төв байхгүй юу тэгээ шинээр энэ офицер салбар нэгдээд тэгээд энэ болохоор хямдралтай байгаа бүр Аха. Тэгээд Амигийн охин манай хүү хоёр яг багшин дэдийнхэн салбар дээр ясна уу. Яг л Амигийнх 11-т манах сансарт очроос хамгийн ойрхондоо очиж штэ. А тэгээд дээрэс нь бас нэг надад гой санагдсан юм. Яг тэр салбарынх нь багш бол одоо юу гэдэг вэ? Энэл радиогийн одоо ажилтнуудын хүүхэд гэж бол мдэгүү гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг бас зөөр л яг л ингээл айгу гой хайрцсан юм шиг байна. Тэгээд хамгийн гол хараа гөр цөөргөө хүүхэд явбал л штэ тий. Бүр англи хэлээ анхнаас нь үзээд нэг жил явчвал бүр үнэхээр
лаг болт юм хэлээ. За би англи хэлний сургалтын төвийн дараг байсан хүний. А за тэгээ нэ өнөндөө. За юм хэлээ. За зугаа юу. Энэ танилцуулган дээр манай хөтөлбөрт хамрагдсанаар хамгийн гоё нь таны хүүхэд англи хэлэнд дуртай болох. Ерөөсөө энэ би болчгүйтэй хүн цаашдаа сурдаг байхгүй. Тийм шүү. Хэрвээ энэ би болохгүй бол мянган бурхан хүрэлээд ч нэмэр байхгүй. Тэгээ чишэл би биш. Тийм. Тэгэхээр энэ англи хэлэнд дуртай болгодог энэ зүйл бол тэ байгаль юм бол эднийх эдэд хүүхдээ явуулбал тэр хүүхд чинь англи хэлтэй болно. Ер нь бол биштэр бол тэ бусд нь хэцүү шүү. Тэгээд эднийх чинь энэ бас нэг давуу тал гэх юм бол маш олон салбартай юм байна шүү. Харин тийм. Маш олон салбартай юм байна. За. Тэг хичээлд сууж болд юм байна те нийлтэй хичээлд нь. Тийм гэн. Тэг суучаад тэгээд бас сонголтоо хийж болох юм шүү. Аа. Дамуу гол нь 5 жилийн хөтөлбөр гэж байгаа байхгүй юу? Тэгээд. Тэгэхээр та илүү дэлгэрэнгүй мэдээллийн 75-9 тэг 88 гэдэг утаснаас аваад 75-9 тэг 88 3 минут ярьсан. За, цалбаруудыг нэлээд өгчээ. А багшны нэтийн салбар гэдэг одоо тэр манай хүүгийн явсан гэдэг байгаа шүү. А энэ GNB гэдэг GNB Plaza гэдэг байгаа. Яг багшны дэнтэн. Тэрний 7 давхарт 703 дотод байгаа шүү. За, Баян Монгол салбар нь болохоор зэрэг Олимп Плазагийн 10 давхарт 1003 дотод байгаа. За, Новотел салбар мэдээж хүүхдийн урлаг бүтээгдэхүүн урд гэдгийг бол манайхан бүгдээ мэдж байгаа. Яг тэр Новотел төсөлд бодлын эсрэг талд нь Монгол Таавар гэж байгаа. Тэрний 3 давхарт 308 дотод бол хаан уулынхаа 18 дугаар сургуулийн зүүн талын за 19 автобусны буудлын ард 18 дугаар сургууль гэж байгаа шүү дээ, тэ. Тэрний зүүн талын 51 дугаар байрны 1 давхарт нь байгаа. За 3 дугаар хороолт гэрний ойрхон байгаа хүмүүс Москва хөтөлбөрийн баруун талын Голонд банктай байрны 6 давхартайгаа бол Яарамгийнхан ингээд айгүй гой агаад Яарамгийнхан Хүнүү молынхоо урд Food City гэдэг байг худалдааны төвийг бүгдээрээ сайн мэднэ. За тэрний зүүн талд нь Belmonte Residence-ийн 7 давхарт нь бол Rockmo гэдэг баруун дөрвөн замд байдаг шүү дээ, тэ. За тэрний 3 давхарт 308 тотт байгаа. За. За, ингээд офицерт бас шин салбартаа олж байгаа юм ба шүү. За, баярлалаа. За, за, за ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар англи хэлийг жаргац сурый, англи хэлний академи хамтран ажиллаж байна даалаа. Нүдээ ямар гоё бодцсон. Үу, за, баярлалаа. Одоо бол яг чамаас жинхнээсээ даргын суур гарч ирлээ шүү. Ингээд чамдах хэвээр шүү. Гэхдээ би хараа. Угаасаа чамдах юм бол би угаасаа 1-р ангитай, 5-р ангитай, 7-р ангитай, 9-р ангитай оюутан болоод бүгдэн дээр нэг ангинд дарагдсан шүү. За. За одоо тгүүлээ штэ. Дараагийн асуулт өнөөдөр бидний хамт тарилцж байгаа зэрэг дараг болмоор л ингэдэс өдөр ярилцж байгаа. За тэгвэл өнөөдрийг хүртэл хамгийн том ямар албан тушаалтай байсан бэ анжгаа? Хамгийн одоо таны тоол маш олон салбарт ажилласан хүн штэ. Хамгийн том албан тушаалтай юу вэ? Би амар их наслаагүй ш. Надаас ийм асуухгүй байгаа зү. Асуу штэ. Чи ч одоо сая чи сая хилчлээс баг хүмүүлээ те. Угүй гэхдээ энэ дотроос бас нэг аль нэг онцлогоос ярьж ш. А тийм штэ. Тийм бах те. Тэгэл удирдах зөвлөлийн гишүүн юм байна. Ер нь бол сэтгүүлчдийн нэгдсэн үйлдлийн удирдах зөвлөлд байдаг, скаутын албаны удирдах зөвлөлд байдаг, тэр л юм биш. Ойой, та одоо ямар сайнэд ярьсан хөгч байгаа шүү дээ. Тин ч дандаа тий ариун зөв хэрэг шаардлага байдаг. Оо, ерөөсөө тэр удирдах зөвлөлд байна гэдэг чинь хамгийн гоё яж шүү дээ. Тий удирдах зөвлөлийнх нь ариун зөврийг хариуцахгүй болохгүй гэж. Тэгээд тэр чинь заавал дотроо бас нэг тийм нэг ингэдэг нэг шоу мовонд ураалдаг хүн байвал айгүй гоё байдаг байхгүй юу? Тий шүү дээ. Гэхдээ ер нь бол дарга нар ерөнхийдөө бол ерөөсөө байж л ах хэрэгтэй тий. Дуусан дуустал. Тийм тийм. Тэгвэл би яг дарга бол чадах юм байна. Би дуусан дуустал. Нэри. Мөн юу продюсер л юм тий. А. Чи ер нь өөр дарга болж үтсэн юм уу? Өөр дарга болж үтсэн юм уу? За за. Та нэри. Та би тамирын дээд дээр яаж үтсэн? Дарга үтсэн. Эцэгхэн зөвлийн дарга. Гү нэрээ би. Энэ ёстой тим юм нас хол. Та би тамирын дээд дээр ямар байсан юм? Би тамирын дээд дээ. Би бен тамирын дээд дээ лузер байсан. Наадад. Намаг бар хүн танддагчгүй. Угаасаа мөн хөтэй амьдралын туршдах хамгийн том албан тушаал нь энэ. Хаас мэдрэл муутад 18 хүний дарга заяа. Чи инфлюенсер байсан юм уу? Инфлюенсер байсан юм уу? Тэгээд инфлюенсер аа тээ. Гэрлэгч их ямар. Миний хот иш 7 минут юу юм болоо? Чи чи баахан дарга хийсэн. Та караокений дарга ус штэ. За тэр чи зүгээр хувийн хвчлийн захирал эс тэ. А тэр чи дарга штэ. Тэр чи дарга штэ. А одоо нөгөө хэрвээ удирдах зөвлөл гэж ярьж байгаа бол би чин Дархуул аймгийн залуучуудын албаны тэргүүлэгч гэж шүү байсан. Ёо. Ёо. Дархуул аймгийн залуучуудын албаныхоо арга хэмжээ хөдөлж байгаа юм шиг. Зүрх юм ин. Тэргүүлэгч гişүн гэхэл чи дарга биш юм биш. Гişүл юм биш. Үгүй тэгтээ тэр чин Угүй хөөе. Доороо байгаа хүмүүстээ одоо төлөөлөлөд удирдах зөвлөлийн гишүүнд гэдэгтэй л адилхан байхгүй юу? Залууч хөлөө байт холбооныхоо. Чи чинь нэг төрийн бас байгууллагын захирал байсан мэт дээ. Ямар? Нөө нэг эмгтээчүүдийн ямар юм блэ нэг нэвтрүүлэг хийгээд. Аа, үгүй тэр чи үгүй тэнд бас удирдах зөвлөл.
Тийм үү? Тийм, туузын гүшүү. Яг дарах бол байгаа гүлийн бэ, тий? Тийм шүү дээ. Таа ч гэснэх тий худлаа дарах байгаа гүл, худлаа гүшүүн, гүшүүн гिचээд тэрийг дарах гэдэг юм. Гүшүүн чинь бас л овоо. Бас тий эн чинь. Чи иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгч болчвол одоо бас биш үү? Биш биш, тэр чинь дарах. Оо, энэ ямар? Чи яриа тэрэвэл компани захирал шүү дээ. За, тэр чинь бол дарах шүү дээ. Тийм, эн чинь дарах. Энэ нэг юм тэргүүлэгч гүшүүн гэдэг нэр авчаад дарах гэд яваад байж байгаа. Гэж байгаа амбицлаа дарах. Харин тийм байгаа амбицлчихгүй юу да. Үгүй тийм тэргүүлэгч гүшүүнгүй үл чинь би гараад одоо 6 байгуулгын тэргүүлэгч За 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 тэрэл ямар амар хил амтай юм бэ ёо сонсоодс ч үхлээ угнаасаа сэтгэн дарах болмоор байна гэж бүр ёо сайн би бүр гоо орч чадсангүй шүү дээ бүр шургыг ээч нөх болсонгүй надад ямар муухай арав жил том болоод танд дарах 2 дугаар сарны дарах байсан шүү 7 хоног би 7 дугаар ангиас 9 дугаар анги хүртлээ ангийн дарга байсан. Тэгэд баг ангид бол тэр салаан дарга, ариун цэврийн дарга маргаал баг л дарга байсан. Эцэгхийн зөвлөлийн дарга бол дасаар байсан шүү дээ. Тэгээд манай одоо хамаагүй юу? Тэр чинь бол тэгэд өөрөө шийдвэр шийдвэр гаргахгүй бол дарга биш л дээ. Өгөө юусгүй эцэг эхчүүдээс мөнгө хураага тэр мөнгийг хэрхэн өргөхийг шийд. За одоо би яри. Дугаа ямар ямар их ярдгийг. За. Тэр сүр хүм байна уу? Би ингээ гэж боддог байхгүй юу? Ямар сүр алах. Харин бид нар дундуур дайраа л орж ирэх ёстой шүү дээ. Муу саглагч гэл юм орж ирчихсэн. Өөрийнх нь сүр үйдэж байна. Миг ай тоох болонгууд ууралт шүү дээ. Яриг л агаас сонсгоо. Дугаар ямар муухай юм гээд. Дугаарч би яриад. Тийм дарахаар ямар юм аа. Хөй хөй хөй. Сүр биш л дээ. Би эртээ тийм ингээ гэж бодоод байгаа хгүй. Ер нь бол би дарга дайснаа биш. Дарга болмоор байгаа хэлмээр байгаа хгүй. Захирлыг төрөв бас байх болохоор зарлагдсан шүү дээ. Чи өгөнч гэдэг л үү? Тэр чи би авах гэж. Оо тийм үү. Гарч байгаа зодлсон. Ямар нэг юм байна. Яа, миний зүгөө дүнгийн цай нөгөө тузын гişүү байсан гэдэг аа. Тэр чинь аахгүй юу? Одоо тэр нэг эзэнгүү очиод аваа төрийн бусыг би одоо авна гэдэг. Хаа тий тайлан байлг нь хийж амжих юм уу? Хамаагүй ээ, XL гаргаад байна. За миний хайр лээ. Гарч байгаа зодлохдоор эдгээр тэр тийм шүү. Йоо, ямар амир. Тэр төрийн бусын нэр нь бас аа гой гой те их тэлхийн хүчлэл юм шиг амар урт нэртэй шүү дээ тэр чинь дэлхийн монголчуудын эмжил радиогийн дэрэгдэх ямар ямар их дэлхийн дуу хоолой төр юм бас байгаад төр юм бас байгуулгын удирдах зөвлөлийн гишүүний юм ихтэй би гишүүн нь олё болно би гишүүн байж байгаа тэгээ угаасаа гоч болж таавчгүй 5 хүнтэй байх ёстой тэгвэл номи амраач тэгээ 5 хүн дотроос дараа сонгодог байхгүй аа за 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 тавла хуралдана. Зүрхсэн. Ойоостой. За гоё байна. Чи одоо ингэж нэг дарга боллоо шүү дээ. Тэгээ нэг гişүүн боллоо шүү дээ. За Улаанбаатар хотод Улаанбаатар хотод 17 цаг 35 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар илүү хурдан, илүү хэлбэр Payon цахим зөвлөлийн аппликейшн хамтран аялаж байгаа. Би энэ 5 богд финанс амар хайртай. Яасын? Сар болгон л орч ирдэг. Юу? Манайхаар орж ирээд өгөө. Юу сайн байгаад байгаа байхгүй юу? Яба. Баг зээл авдаг байх л жоо. Харин тий. Сар болгон зээл авдаг. Хүй би нөгөө нэг энэ ах манахаар орж ирэх байхад нь би мэдхгүй. Тэгээд ингээд та заавал ирж нөгөө нэг салбар дээр ирээд нэг гэрээ байгуулчихаа. Тэгээд та дараа нь ингээд апаса асуудалгүй зээл аваад байна гэд. Тэгээ би явсаар хагаад яг туушингийн одоо ардталт нэг нис хонгосны тий зардаг газар өдөртэй бас нэг багт а тий нэг найц байдаг тэргээр ингээд ороод ингээд орчхоо гэсэн чи би өөрөө ч мэдэхгүй энэ 5 богт финанс дээр очсон шүү дээ. Тий ясан зэйл авсан уу? Үгүй тэгэд гэрээгээ байгуулсан. Тэгээ хамаг болнаараа 5 сая төгрөг цахимаар авчих болох байхгүй юу? Ер нь бол цахимаар гэрээ хийж мэгэл айгүй хурд одоо юм чи сайхан болчиход байна шүү дээ хүмүүс ээ. Энэ шүний клуб хайчуд байдаг ийм зэйлийн юмуд гоё юм тий. I love цаа. Дараа. Тэгээ надад хамгийн амар нь хүн нь шүү дээ. Туушингийн ардмаар гээд ингээд яриахаар би ингээд олохгүй яжсан. Яа та нөгөө I love-ыг мэдвэл аа тий гэдээ байгаа байхгүй юу? Мэдээд байна. Шинхсэн байна. Энд ч өстой жинкнээс дарагнах хэрэгтэй юм байна. Цалингийн бизнесийн эсвэл бүр малын орлоготой байсан ч бол шууд та орлогоо нотлол зээл авах нь гэж шүү дээ. Улаанбаатар хотын 9 салбраас гадна 15 аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хгүй. Тэгэхээр та зүгээр одоо яг нэг гол зорилго нь Payon гэдэг энэ аппликейшнаа татуулах байхгүй. Тэгэхээр таад ямар ч саа зээл авахгүй байсан ч хамаагүй зүгээр Payon гэдэг ийм аппликейшн татаж аваад хэрвээ өөрт чинь ямарваа нэгэн зээлийн хэрэгцээ гарвал аппликейшн руу ороод сайхан тий. Зээл авч угаасаа заа юу. Та анжаа хөшөндөө 5
300 сая төгрөг зээлээч гэдэг хүн эн чинь орхоо онгоо болсон заяо. Зүгээр ийм ингээд ПО-ыг татаал тэгэл зээл авчих болчихоо байхгүй юу? Хүртэлх үнийн дүнтэй бол захимаар 300 сая хүртэлх үнийн дүнтэй автомашины зээл 24 сарын хугацаатай урьдчилгаагүй ямарваа нэгэн лизинг. Тийм. Би хатаа нэг машинтай олмаар гарч нүүл болохоос өмнө. Аваач ээ, аваач, аваач. Яаж унахул гэдэг вэ? За одоо хэдэн дэл ирэнгүү мэдээлэл 75331111 гэдэг утаснаас аваарай. 75331111. За тэгээд та 5bogdfinance.com гэд веб хуудсаарнаас зочлох боломжтойгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар илүү хурдан, илүү хялбар Pay on цахим зээлийн аппликейшн хамтран аялаж байна. Баярлалаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв дараг булмуур л энэ гэдэг сэдвээр ярилцж байгаа. За тэгвэл дараг болчлоо. За. Яаж хамт олныхоо хүндлэлийг хүлээх вэ? Ямар нэгэн төлөвлөгөө байна уу мөн хаа? Та нар надад хайртай гэдэг. Мига хайртай шүү гэдэг. Эх чинь чамд хайртай мэрдэг. Та тэгээд зү. Та нэг тэр чинь одоо тэгээд хүндэтгэл хайрлах хүндлэх хоёр чи өөр л төө. Та тэгээд яагаад мөөгийн ахыг хүндэлдэг гэж мөөгий гэж дуудаад идэв? Мөөгийн ахаа гэж дуудаад. Ээ наа чи мөөгийг хайрладаг заа. Хүндэлдэг заа. Хайрладаг байхгүй. Аха аха чамааг бол хайрладаг. Та мөгийг болохоор зэрэг би одоо мөнх хатын бит хоёрын дунд нэг юм хаалт байгаад байгаа шүү дээ. Энд чинь тэр хүндлийн хаалт аахгүй юу? Одоо би тэр хаалтыг хааж гарахгүй шүү дээ. Хайрлаа тэгээ хүндлээд идэв бай чи татах. Өөгд хандармаар байсан. Тэр хаалт нь зай болоод байгаа. Хаалт нь зай болоод. Өөгд хандармаар байгаад байдаг. Хаалт нь зай болчиход байгаа. Мөгий бас тэгээд байгаа шүү дээ. Яг өөг нь бас ингээд хайрламаар байгаад байдаг нөгөө. Тэнт талаас ирж байгаа хүндлийн хаалт чи бас зай болоод байгаа аахгүй юу? Гэхдээ би одоо ингээд мөгийг өштэй те одоо продюсерасаа бүр ахаад те агсан төвшний одоо одоо гүйцэтгэх захирлч гэдэг юм уу те ингээд болчлоо бүр те за тэгэхээр чи илүү хайрлж эхлэх юм уу? Илүү их бидний хайр хүндлийг яаж өөртөө татгах төлөвлөгөөгөө танилцуул гэдэг штэ чамаа. Мөрийн хөтөлбөрч юу? Аа мөрийн хөтөлбөр. Аа яа. Мэд сорт өвний асуулт шал өөрөө. Шал өөрөө. Мөрийн хөтөлбөр хөг. Би ихэд машинтай байсан. Чи дараг очил чамд жолооч цаанаас гаргаад өгнө шүү дээ. Үгүй би ихэд яаж машинаа барих уу гэдэг. Би тэр аппликейшнэр 300 сая төгрөгийн машины зээл авна. Йой. Хамт тэгээ чи бидний хайр хүндлийг татах юм уу? Эхлээд ингээд мега чи ямар гоё машинтай ингээд миний машин сууснараа та бүхэн намайг хүндэлчихлээ гэсэн үг. Аргагүй суртаа хүний өгмөнөлтөө яг л суртаа хүн гэж яриа. Нэрэ тэгэл ажилчтай хүргэж өгөөд байвал хүндлэх л багт тийм шүү дээ. Очоод зүггүй л тэгээ гэр оронд нь хүн мөсөө дүүлж өгч юм байлаа. Би чинь сонголт төр төвч байгаа шиг юм болох юм. Би машинтай олсноос хойш танаас зөндөөл дүүлж өгөө. Хүндэлж яаш тэгч. Йой. Гэтэ чи таны дараг олчвол мөгийнх таныг жигтээсээ гэрлэх чи гэх бах та. Яах вэ? Оо тэгин тэгин. Тэгин үстэ үнэн үстэ. Тийш тийш. Миний хичээл хин. Заваа. Таны ингээ айгу сонио ингээд ажилласаа гарсан чи анжгаа ах гэжсэн анжгаа гэдсэн шүү дээ хүмүүс. Гэрлээ одоо жишээл дараг олчвол бие чигчээ гин. Тэгээд өвлийн ирэх чи их чэг байх юм. Арилсан арын дайм хараад би копи мэбэн гүүч мөгө солиарч гэнэ. Йой. Чи бид тэ таны дараа олчих нэрээ өдр болон кофе хийчих зөв үү? Йой, надад тийм характер байхгүй штэ. Гүүг бид хөдөлж штэ. Гүүг их тий наа чи хара характер биш. Би анх таны кофе зөөж ирсэн санахгүй санахгүй нь. Хүш бид тэр хөдлөлөө штэ. Өстэй яриад ээ. Би танд кофе зөндөөл хайдаг байсан. Би чамайг явуулаагүй өстэй. Үгүй та чи энэ дарга сүртэй байдаг. Яа. Би тэгвэл машины нугаач өгнө. Яа. Бандаа ээж бандаш үү гэдэг. Харта. Хоёр хацаа хоорондоо хэрэлцэж. Нэг нь хэлэх юм болоо. Тэг чи зэрвэл манаа ээж бандаш үү гэсэн. Тэр шиг л юм боллоо. Чи та ингэж өглөө ингэж сэрсэн чи яг тарг болсон заяа. Бөөгийнх таны машины угаар би таны кофе ингэж өгөөд анжгаах ингэж тэгчихээ гэсэн. Гэтэл үл яах вэ нэрээ? Үгүй ээ, амар хэцүү шүү дээ. Хэцүү аахгүй юу? Айгу дуртай дээ. Ирэх юм анахаа. Ямар ч аргалтай зовлон би. Тэр үгүй орд айгу бодлоо шүү дээ. Йой, за анжгаа төлөвлөгөөгөө танилцуул. За продюсер боллоо. Био өөртөө би яана надад ямар ч төлөвлөгөө олох надад нэр тийм санаа бодол амбиц байхгүй шүү мөнх ота энэ хоёр бол санаатай юм надад тийм санаа байхгүй уучлаарай би бол нэр үнэхээр хэлэх юм а хэлэн би угаасаа суйртай би угаасаа болно гэж боддог нэр яа энэ хэдэн минутын
ийм нэг үйлдэл. Мөнх намайг төрчөөд хүрээд ир гэсэн. Угаасаа явахгүй юм бэ нөө. Би хөө таних. Сүргүүн хүмүүс явах. Яг гашуун түүх яриа заяа. Би бүр үнээр сүргүүн юм бэлээ. Цаа аюу залах юм бэлээ би. Намайг амралтын өдрийн продюсер бол гээд. Тэгээ би ингээд нэг 7 хоног цаа одоо чи хөтөлбөрөө танилцуул. Ямар ямар хүн хаанаас яаж хөтлөгч мөтлөгчөр авах вэ? Найрлагчаа яаж сонгох вэ? Цалин мөнгөний яаж тавих юм байх вэ гэд. Би 7 хоног толгоёо гашлгаад. Тэгээд бодож нэг юм чүү чамаа нэг юм бодож олоод тэгээ хурц ирээд мөө гэсэн чинь зүгээр л 30 минут өгсөн намайг. Тэгээ би дахиад 7 хоног бодоод тэгээ би заа би юу нэ барахгүй юм байна уу гэдэг болис. Хичээ би бүр эфир хуваар зурж гисэн шүү. Угүй харнаачста амар хэцүү юм лээ. Одоо тэгээд манай амралтын өдрийн хөтөлбөргүй байгаа чинь тантай л холбоо. Тэгээд би гэрлийг чи суургуутай холбоотой байсан мэт тийм байж тийм үү суургуу гэрлээ суултай мига аяа тэгээ би мөөгийг бүр үнхээр биширсэ яаж энэ амар хүмүүсийг тэг ийм амар харизматай хүмүүсийг удирдаа дахиад 16 цагийн эфир зураад ингэ явдээ ёо яагаад ингэдэ өдий бол мөөгийн продюсер хийгээд байгаа гэж гэрлийгч сольж байгаа хгүй гэрлийгч өдөр болгон цаг минут тутамд мөөг юм ондаг мөөг чи яагаад ийм юм бэ гэж ёо бүр үхчихэж байгаа юм шиг тийм зөө одоо сүултээ тэр нэг амар гой сонсогддог болсон тийм мөөгийн одоо тэгж хэлүүлэхийн тулд байгаад байгаа юм уу тийм ив тий гэрлэг тэгж хэлэхгүй бол ч тэгэл хаалчих шүү дээ хүч тийм хоорондоо Тийм. Хөөе нэрээ би зүгээр 7 хоног ингэж тархиа гаргалгаад тэгэл би мөнхөтэй бишэрсэн нэрээ. Үнэхээр амар юм байна. Тархиа гаргалсны дараагаар яг 8 дахь хоног дээр нь мөгийн үнэхээр мудаг гэдэг үг л орж ирсэн байна. Ааха. Яг үнэ, яг үнэ. Хамт олныхоо хүндэтгэлийг ингэж хүлэн шттэ. Аа. Тийм байна. Албаа ямарваа нэгэн хизээч хийж чадахгүй юм. Даалгаад. Тэгэл нөгөө чи 7 хоног гэдэг дараагаар Нууд ямар агаар гээд бат. Тийштэй анги дээр хамгийн бүтгүү хөгтэй. Нөгөө нэгтэй сүн талаг хэдэн чангагийн тоочод иргээ явуулж ижгэл юм байна. Гүй тэгтээ шара хүн болгонд хүсэл байна. Гэрлээ чи зүгээр шүн натруу залгаад баах юм асуувал. Уцаа дээр ямар хийсэн зов. Оо бүрт өвчилж өгд юм биш. Тэгээд баг чи ажтай ихгүй л хөн юм биш. Тэгээд тиймээс мөнхө дах уу гэдэг бодлоод ирсэн. Тэрийг ч авмаар энийг ч авмаар энийг ч авмаар. Одоо энэ манай нэвтрүүлэг сэдв хараа. Дараг болмоор л байна гэж байгаа штэ. Би бол болцсон гэж бодож байгаа. Энд чинь манифест тахгүй. Ерөөсөл би болцсон. Болцсон гэвэл болчихно. Тийм шүү дээ. Чи угнаасаа олон нийтэд харилцгаал мний дараг юм чи. Үгүй, өөр дараг болно. Юуны дараг болно? Улийн том дараг болно. Гэрлэгч энэ доор ихлэ хэлсэн. Манай төрийн бус байгуулагт орно. За за за. Тэгээд би дэжиг дэвчнэ. Өдөрдох зөвлөлийн гишүүн болно. За манайхаа санал асуулганда хариулъя дөрвөлээ. За танд боломж гарвал аль нь байх вэ? Нэгд нь компани эзэн, хоёрд нь өндөр цалинтай гүйцэтгэх захирал, гуравд нь тузын гишүүн, дөрөвт нь хамтран хувьцаа эзэмшигч. Би шууд компани эзэн болно. Тэр нь амархгүй. Би эзэн биш байхгүй. Эзэн шүү дээ. Би эзэн болцоо. Тэгээ хувьцаа эзэмшигч. Монголоор дүр бүтэлгүй эзэд байна. Би хувьцаа эзэмшигч. За ёо дараа хувьцаа эзэмшигч. Та яах вэ? А би гүйцэтгэх захирал болно. Гүйцэтгэх захирал гоё л доо. Гоё. Гэтэ айгүй ядаргаатай ажил үнэндээ. Мөгийн хувьдтэй яг одоогийн байгаа суурь нь угаасаа л гүйцэтгэх захирал шүү дээ манаараа. Тэр прол гэж яриад байгаа болохоос. Прол гэдэг агаалхаас гүйцэтгэх захирал та. Тийм хийж байгаа ажил нь бол тийм л тээ. Юу гэхдээ нэр нь хүртэл гүйцэтгэх захирлаараа л байх ёстой шүү. Гэтэ бид нар проо гэж дууддаг шүү. Аа. Тэр чинь нөгөө нэг пороро гэж цаанаа тавлж идэг байхгүй. Дуудах болгонд пороро шүү. Татраа ингэж идэг байх. Пороро гэсэн. За, санал асуулгын дүн гарсан. Танд боломж гарвал аль нь байх вэ? Нэгдэн компани эзэн гэдэг дээр 82 хүн буюу 26%. За өндөр цалинтай гүйцэтгэх захирал гэдэг дээр 79 хүн буюу 25%. За тузын гишүүн гэдэг дээр 31 хүн буюу 10%. За хамтран хувьцаа эзэмшигчлэг дээр харин 229 хүн буюу 40% байна шүү. Тэг нь мэдээж хүмүүс одоо яг ингэ нэг хувьцаа хөрөнгө оруулагч байна гэдэг ямар чухал вэ гэдгийг ойлгоод эхэлсэн шүү дээ. Тэгээд угаасаа эн чинь юу вэ сте? Ядаргаа царайлж ингээд нөгөө нэг хин нэг нэг дараг зэрэг гэж удирдахгүй зүгээр л сайхан хувьцаагаас орлого аваа сууж шүү дээ тий. Зөв л тэр тий. Тэнд одоо Гэтэ тэрэнд ашигтай ажиллаул шүү. Тий. Мөгийн шиг гүйцэтгэх захиралтай байх болчихно. Аа. Би мөгийг ажилуулдаг компани эзэнэр шүү дээ. Их чинь сте. Том их чинь. Том их чинь. Манай том их чинь. Гэрлээ гэж. Гэрлээ дуудах юм байна те. Юу.
Гэрлээ шал хамаа хамаагүй юм дээр орой үдш дуудаад байв. Чи чи нэхнээ харин тэг. Орой үдш дуудаад байв яг. Орой үдш дуудаад байв. Тий, нөгөө энэ Encanto-гийн саунд төрөө төр мэрэ төр гэдэг надад ч гэсэн айгүй сонин сонин юм. Оо тэг тэг тий тий. Тэгэхгүй би мөнгөгүй болсон шүү дээ. Мөнгө яхангүй үйлсэн дээ. Зүгээр л цов эдгээг үгүй. Тэсч бид нэр ардан тэ за зүгээр дээ энэ удаа төвччих. Өнөөдөр цөөхийн хинаха. Яв залуу минь. Эцээ бүлэг зовд дуустлыг. Амжил залуу минь. Гэл байж энэ даа гэж үү тий. Ёо. Чамаг өнөөдөр хүмүүс айгуу даруухан байна гэдээ ах юм. Даруухан байна гэнэ. Чи ичээд байгаа мó? Хамт олныхоо дунд хүндэтгэл хүлэх гэж байгаа. Яа. Уу энэ ч сэтвэнсээ болоод байгаа байхгүй. Угаса дарах хүн чинь дарагын талаар ярих гэж хэлсэн сонирм байгаа зү. Би дараг болмоор байна. Яг үнэндээ бид гурыг гурд хинүүг ингээл сонсож байгаа шүү. Бид гуравт чинь дараг болох шанс бол байгаа шүү. Энэ чинь дараг хүн чинь бас хэцүү байгаа хөөх. Аа бас шанс байгаа маяг. Аа тийм үү те гэж. Энийг хилүүлэх гэж л нөтүүлэхд оролдог нас. Би одоо үхрийн сүлэн дээр худах гэж сая юу ярьчих вэ? Танд ихтэй байгаа юм уу? Юу? Дараг суур. Багхай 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 юу байх вэ? Муу юу өдөр яг анжигын харизма даруулцсан. Яа би тэгтээ та нарыг яриач бүгд гээд давж ярь чадахгүй юм шиг анжигаах нь. Чи одоо харин суурьтай өнчө харин би хэлээд мус хаглагч сүнх гээд үсээд орчих. Би аппарат ахуулж жинхэнэ хоб бацнаа нэр. За за. За энэ үрээд 2024 оны 8 дугаар сарын 20-ны Мягмар гаргийн Яна нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хөвгчлөлтөө хөнгөн байцгаа сураатаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлэг хамтран аялагчаар илүү хурдан, илүү хэлбэр Payon захим жилийн аппликейшн за мөн англи хэлийг жаргаж сурыг англи хэлний академи хамтран ажиллалаа. Баярлалаа. Баярлалаа.